Нийслэлийн өндөрлөгөө Цонгин айхын дүүргийн 500, Баянзүрх дүүргийн 600, Сүхбаатар дүүргийн 525, Чингэлтэй дүүргийн 580, Баянгол дүүргийн 380 нийт 3000 гаруй аж ахуйн нэгжийн төлөөлөлтөд уулзлаа. Уулзалтын үеэр АСМ-ийн орнуудын чуулга уулзалтыг өгтөн нийслэлийн хэмжээний 35,000 аж ахуйн нэгжийн дунд 2015 оны шилдэг тохиолдолд ногоон байгууламжтай тэмцгэр байгуулга аж ахуйн нэгж шалгаруулах боловсрол уралдаан зарлаж байгааг танилцуулсан. Энэхүү уралдаантай хамтдан цогцолцох ундаа худалдах, түгээр үйлчлэх, тусгай зөвшөөрөлтэй газруудад аттестацлал явуулах юм. Аж ахуйн нэгжийн удирдлагууд аттестацлыг хэрхэн явуулах талаар мэдээллийг авч гадна хаяг цогцолцох ундаа худалдах, түгээр үйлчлэх, тусгай зөвшөөрөлтэй газруудын байршил тоо хэмжээг хэрхэн тулсан талаар илтгэлийг сонсон асуулт хариулт авсан юм а. Аж ахуйн нэгжийн удирдлагууд нийслэлээс зохион байгуулж байгаа ажлыг дэмжиж байгаагаа илэрхийлсэн. Мөн цаашид энэ жишгээр төр хувийн хэвшлийн хамтын ажиллагааг хангах олон ажлыг санаачлан зохион байгуулж байхыг хүсээд идэвхтэй оролцохоо хэллээ. Нийслэлийн удирдлагын зүгээс боловсролт уралдаан бүх нийтийн их цэвэрлэгэнд аж ахуйн нэгжүүдийг идэвхтэй оролцохыг хүсэн өөрсдийн үр хүүхэд амьдрах орчмоо сайжруулахад иргэн аж ахуйн нэгж бүр оролцож чадвал хотын хөгжил, дэвшил урагшлана гэдгийг онцолж байсан юм а.